Чухал шударгаар шуурхай урднараатай оргил мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхийн Бидний функшныг зөвлөх ажлыг бол хийж байгаа. Оргилны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айд өгөхөд болох хурж байна гэдэг. Үзэгч та бүхэнд оройн амар амгалан айлтгая. Энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг чухлын шударгаар шуурхай урднараатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ танд хүрэхэд бэлэн боллоо. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Ерөнхий ивент итгэгч бид банк ус санхүүгийн байгууллага. За аймгийн хэмжээнд шин төрөлт нэмэгджээ. За тодорхойлбол 2018 он гарснаас хойш өнөөдрийн хүртэлх хугацаанд нийт 2582 хүүхэд шинээр мэндэлсэн байна. За мөн 26 ихэр төрөлт байгаа нь өмнөх оны мөн үеэс 3 тохиолдлоор нэмэгдсэн байна. 2017 онд 2356 шинэ төрөлттэй байсан бол 2018 оны 1-р сарын 1-ээс өнөөдрийн хүртэлх хугацаанд 2582 хүүхэд шинээр мэндэлээд байна. Энэ нь оны эцэс биш ч гэлээ за төрөлт харьцангуй өссөн гэдгийг харуулж байна. Мөн нийт төрөлтөөс 5-аас дээш кг жинтэй олон хүүхэд төрсөн ч мөн түүнээс илүү жинтэй буюу 6.1 кг жинтэй том хүүхэд нэг төрсэн байна. Мөн ихэр төрөлт 26, түүнээс нэг нь 3 ихэр байна. За ихэр төрөлт ихссэн нь үр шилжүүлэн суулгаж буйтай холбоотой гэж эмч мэргэжилтэн хэлж байна. Одоо манай Орхон аймгийн хэмжээнд бол 2018 оны 1 сарын 1-ээс хойш 2582 их төрсэн байгаа. Одоо 2582-аас бол 26 ихэр байгаа. Нэг 3 ихэр төрсэн байгаа. Ихэр 26 гэж тэгэхээр энэ өмнөх оны үзүүлэлттэй харьцуулахад бас өссөн үзүүлэлтөө, буурсан үзүүлэлтөө бас ихэр дээр таасан. Энэ бол ихэр бол 2 ихрийг л яриад байгаа юм болно. Тэгээд энэ дээр бол түрүүнийхээс бол ихссэн. Түрүү онд бол 23 байсан. Одоо 26 болж ихсээд байна. Тохиол нь бол ихсэж байна. Энэ бас яг үр шилжилтэн суулгахтай холбоотой бас ихрүүд бас нэмэгддэг тохиол байдаг. Мөн нийт шин төрөлтөөс дотоод төрөлт 112 байгаа юм. Үүнээс нэрээ андагдал 12 тохиолдсон нь өмнөх оны мөн үеэс нэг дахин нэмэгдсэн харамсалтай үр дүн юм а. 2017 онд Орхон аймаг нэрээ гэмтгэлээс аварч чадах шаардлагатай амжилтны санхүүжилтийг олгосноор нэрээ андагдлыг өмнөх оноос 3 дахин бууруулж 6 болгож чадсан. За эмч мэргэжилтнүүдийн хэлж буйгаар дотоод төрөлт нэмэгдснээс үүдэлтэй нэрээ андагдал нэмэгдэх болсныг хэлж байна. Нэрээ андагдлын цоглох шалтгаан бол дотоод төрөлт байгаа. Хвчлээ ингээд дутуу хэл төрөх 1 хэл 200 ч юм уу тиймэрхүү төрөхөөр бол нэрээ андагдал бол ихсэх тавыг ихсэж байгаа. 5-600 г бас төрөхөөр бас нэрээ амархан энд нь энэ бүгд бол нэрээ андагдал тооцогдож явдаг болохоор энэ нэрээ андагдал тооцож байгаа. Харин бол пүүз төрөөд нэрээ эндсэн нэрээнүүд бол харьцангуй бага байдаг. Энэ бол онцгой тохиол төрдөг бол хвчлэн манайх 3 ихрийг авч үздэг. Энэ жил бол нэг төрсэн байгаа. Дээр нь яг том жинтэй төрдөг эхчүүд бас байгаа. 5-ээс дээш төрөх бол том жинтэй гэж нэрлэдэг байгаа. Тэдгээр тохиолдолд бол нэлээд тохиолдсон. 6-ээс дээш бас нэг энэ жил төрсэн байгаа. 6 240 г гэдэг нэг төрсөн. Нэрээ андагдлыг бууруулахад нөлөөлдөг гол хүчин зүйл дутуу нэраад яаралтай тусламжийн үед хийдэг вакциныг орон нутгаас шийдэж өгсөн явдал юм а. За энэ нь дутуу төрсөн нэраад 15-аас 20 минутын дотор коросорив копина цитрат гэдэг уушиг тэлэх зориулалт бүхий тариаг хийх ёстой байдаг. Иймд 2017 онд орон нутгийн төсвөөс 35 сая төгрөг баталж сурбагтаан дэмжлэгээний коросорив копина цитрат вакцин авч нийлүүлсэн. За мөн 2018 онд ч гэсэн дээрх хэмжээний санхүүжилтээр эмчилгээг авч өгсөн ч хүрэлцэхгүйд хүрчээ. Тиймээс дахин шаардлагатай санхүүжилтийг гаргаж эмчилгээг хийж байна. За дашрамд дуртахад нэрээ андагдал зүрх судасны өвчлөлт, харуулт, хавдар ихсэж байгаа нь агаарын бохирдол, утаа, цагаан тоос зэрэг хүчин зүйлсээс шалтгаалж байж болох юм а. Хүүхдийг зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх, замын хөдөлгөөнд оролцох дадлыг багаас нь зөв болгох, замын хөдөлгөөний хууль дүрмийг сурталчлах зорилгоор Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд ногоон гэрэл цагаан шугам тэмцээнийг зохион байгууллаа. Энэхүү тэмцээнээс бэлтгэсэн дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн авч үзнэ.
Жилээс жилд асран халамжлагч эцэг эхийн хариуцлагагүй байдлаас болж хүүхдүүд зам хөндлөн гарах, суудлын автомашинд зорчих үедээ бэртэж гэмтэн амь насаа алдаж насаараа хөдөлмөрийн чадвар алдах тохиолдолж гарсаар байна. Тухайлбал Орхон аймагт 2017 онд 7 хүүхэд замын хөдөлгөөнд оролцохдоо бэртэж гэмтэн, түүнээс 1 хүүхэд нь нас орсон. Харин энэ онд 8 хүүхэд осолдож, 1 нь нас барсан байна. Өөрөөр хэлбэл 1 хүүхдийн гэмтэл бэртлэр тоон үзүүлэлт нэмэгдсэн байгаа юм а. Энэ нь замын хөдөлгөөнд оролцох зөв боловсролыг багаас нь олгоогүй. Бага насны хүүхдийг асран халамжлагч нь заавал харгалзан замын хөдөлгөөнд оролцуулаагүйтэй холбоотой юм а. Тиймээс ногоон гэрэл цагаан шугам тэмцээнийг жил бүр замын цагдаагийн тасгаас зохион байгуулж байна. Монгол улсын хэмжээнд жилд автослоор 500 гаруй хүн нас ордог. Үүнээс 150 орчим нь хүүхдүүд байдаг нь харамсалтай тоо юм а. Тиймээс замын цагдаагийн газраас замын хөдөлгөөний дүрм журмыг олон нийтэд таниулан сурталчлах зорилгоор жил бүр ногоон гэрэл цагаан гарц арга хэмжээг бол зохион байгуулдаг байгаа. Орхон аймгийн хэмжээнд өнөөдөр энэхүү арга хэмжээг ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд зохион байгуулж байгаа юм а. Нийтдээ 12 сургууль бага оролцуулж байна. Хүүхдүүд замын хөдөлгөөний дүрм журам өөрсдийн биелүүлэх, дагаж мөрдөх дүрмийн талаар тодорхой мэдээллийг авч байна. 7 дугаар сургуулийн 5 дугаар анги 14 дугаар сургууль 17. Замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай дүрм журмыг хэр сайн сурталчилсан бэ? Багш нь юу гэж заасан бэ? Яг вэ, сайн сурталчилсан гэж бодож байна. Гэтэ би өмнө жилинд орж исэн. Тэ? Өөрийнхөө хувьд бол ер нь сайн сурталчилсан гэж бодож байгаа. Одоо ингээд автомашин дотор суугаа явхад бүсээ зүүх ёстой, эсвэл хүүхдийн суудал заавал суух ёстой гэдэг энэ дүрмүүдээ мэдчихэж байгаа юу? Явж болохгүй гэдгийг ойлгосон бас. Машин жолоодж жагаад хүн дээрх асуудал байж болно. Согтуугаар машин барихаар нөгөө дуудлагын такси дуудана. Замын хөдөлгөөний соёлтой оролцоорой л гэж уриалъя да. Хүүхд өвчлэн ямар төгсөл байл амьсаа алж яах нөхөр ялангуяа хотын орны замд хүүхдийг одоо буруу тээвэрснээс үүдэлтэй зам тээврээс онголт мөргөлдөх үед бол хүүхд амьсаа алж байгаа юм. Жалтгаа их байгаа. За мөн одсуургийн газар бол бага насны хүүхдүүдийг харгалзахгүйгээр хөдөлгөөнд оролцуулснаас хүүхд зам дээр ослон өртөх, бохирч гэмтэх юм асуудал маш их байна да. Байдаг. Тийм учраас хүүхдийг зам дээр ослоос урьдчилан сэргийлэх энэ багш сургууль хүмүүжүүлэх эцэгчүүдийн үр харилцаатад нэмэгдүүлэх зорилгоор бол энэ ногоон гэрэл цагаан шугам тэмцээн маань жил болгон уламжлал болон зохион байгуулагдаад явдаг. Цаашдаа бол энэ ялангуяа энэ хүүхдүүд бага насны хүүхдийг харгалзаж хөдөлгөөнд оролцуулах асуудал дээр манай эцэгчүүд нь онцгой анхаарах бол хүүхдүүд одоо жишээ нь гэрээсээ гараад нэг дэлгүүрлөө нэг 500 4,000 төгрөг чихэр авах гэдэг юм уу ийм байдлаар гүйж байгаа харгалзахгүй хөдөлгөөнд оролцож байгаад автомашинд мөргөл шүргүүлж байгаа юм асуудлууд бол тухайн аймгийн бас бүртгэж байна л да. Ногоон гэрэл цагаан шугам тэмцээнийг энэ жил Орхон аймгийн засаг даргын ивэл дор зохион байгуулж байгаагаараа онцлогтой. Тус тэмцээнд 12 сургуулийн 200 гаруй сурагч мэндчилгээ, буйх, урлагийн тоглолт, өрсөлдөөнд даалгавраар өрсөлдөж, авахалж самбаа оюун ухаан хүч чадлаа сорж байна. Энэ тэмцээнд хүүхдүүд маань оролцсноор одоо замын хөдөлгөөнд хэрхэн яаж оролцох уу гэдэг одоо мэдлэгийг өөртөө авна. Тэгээ бусад одоо хүүхдүүдтэй одоо замын хөдөлгөөнд яаж оролцох талаар бас ингэж мэдээллийг бас ингэж өөрсдөө дамжуулж соёлтой оролцох талаар ингээд агуулмжийг одоо зохион байгуулсан тийм тэмцээн уралдаа явагдаж байгаа. Тэмцээний 1-р байранд 7-р сургууль, 2-р байранд 20-р сургууль, 3-р байранд 14-р сургууль, тусгай байранд 1-р сургууль тус шалгарч үүнээс хүүхэд багчууд өөрсдөд хэрэгтэй замын хөдөлгөөнд оролцох дүрмийг мэдэж авсан юм а. Ерөнхий ивент тэтгэгч бид банк ус санхүүгийн байгууллага. Албан байгууллага хамт олонний шинэ жилийн баярын арга хэмжээ эхэлсэн энэ цаг үед согтуугаар тээврийг хэрэгсэл жолоодож, осолдох, хүнд бэртэх, осол аваар хийх тохиолдол нэмэгдэх хандлагатай байна. Тиймээс замын цагдаагийн тасгаас баяр ёслолын арга хэмжээнд оролцохдоо тээврийг хэрэгсэл жолоодохгүй байх, өөрийн амь насыг эрсдэлд учруулахгүй байхыг сэрэмжлүүлэн анхааруулж байна. Шинэ жил эхэлсэнтэй холбоотойгоор согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох хандлага нэмэгдэх болжээ. Энэ нь та баяр ёслолд гараад хизээч дахин хайртай гэр бүлийнхэндээ эргэн ирэхгүй байх эрсдэлд
хүргэх аюултай. Заавал согтууруулахундаа хэрэглэхгүй оролцож хэвшихийг сануулж байна. Тодорхойлж хэлбэл 11 сарын 26-ны өдрөөс өнөөдрийг хүртэлх хугацаанд согтуугаар замын хөдөлгөөнд оролцсон нийт 56 тохиолдол бүртгэгдсэн байна. За мөн хүнд ноцтой буюу согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодож дулааны шугамн доогуур орсон, за хүнд бэртэж эд хөрөнгөөр хохирсон тохиолдол гарсан байна. За энэ нь согтуугаар жолоо барьсантай холбоотой гэдгийг холбогдох албаны хүн хэлж байгаа юм а. Мөн замын цагдаагийн зохицуулагчид иргэд жолооч нар согтууруулахундаа хэрэгэлсэн тохиолдолд за их багыг харгалзалгүй замын хөдөлгөөний дүрмд заасны дагуу зохих арга хэмжээ торгуул ноогдуулж шаардлагатай тохиолдолд эрүүл жүлэн саатуулж баримтчилгаанд хамруулдаг болсон. Энэ нь нөхөж баршгүй болзошгүй эрсдлээс таныг хамгаалж байгаа нэг хэлбэр юм а. За тиймээс найз нөхөд гэр бүлийнхнийгээ согтууруулах ундаагаар шахахгүй баярлах, хэрвээ нэгэнд амссан бол жолооны ард суулгахгүй байхыг дахин анхааруулж байна. Улсын нийслэл Улаанбаатар хотын агаарын бохирдол хүүхдийн эрүүл мэндэд хэрхэн нөлөөлж буй талаар судалгааг нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв болон хүүхдийн сантай хамтран хийсэн байна. Энэхүү судалгаанаас харахад хатгаа өвчин болон бага насны хүүхдүүдийн дунд нас баралтын 2 дахь шалтгаан нь утаа агаарын бохирдол болж байна. Өнөөдөр эрүүл мэндийн яамнаас утааны эсрэг маск зөөж эрүүл мэндийг хамгаалах аяныг эхлүүлж байгаа талаар мэдээлэл хийсэн юм. Тус аяныг нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв болоод хүүхдийн сан хамтран хийсэн Улаанбаатар хотын агаарын бохирдол хүүхдийн эрүүл мэндэд хэрхэн нөлөөлж буй талаарх судалгааны дүнг үндэслэн эхлүүлж байгаа юм. Энэхүү судалгаанаас харахад хатгаа өвчин бага насны хүүхдүүдийн дунд нас баралтын 2 дахь шалтгаан болж байгаа нь тогтоогдсон байна. Өнөөдөр эхлүүлж байгаа энэхүү аяныг урлаг соёлын төлөөлөгч нартай хамтран эхлүүлж байгаа бөгөөд одоогоор нийтдээ 1000 гаруй маск цуглуулан цэцэрлэгийн багчуудад тараагаад байгаа гинэ. Ингэхдээ 2 удаагийн шүүлтүүртэй буюу 14 хоног хэрэглэх боломжтой маскыг тараажээ. Улаанбаатар хотын агаарын бохирдлын хүүхдийн эрүүл мэндэд үзүүлэх үр нөлөө гэсэн судалгааг манай нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтран хийсэн байгаа. За энэ дүнгээс харахад энэ агаарын бохирдлоос үүдсэн энэ уушгины хатгалгаа өвчин томоо төсд өвчний хүндрэл болж байгаа энэ уушгины хатгалгаа өвчин байна. Хүүхдийн эндэгдлийн 2 дахь шалтгаан болж байна гэдэг бас ийм дүгнэлтийг гаргасан байгаа. За мөн хот суурин газар дүүргүүдэд амьдарч байгаа хүүхдүүдийн уушгины үйл ажиллагаа орон нутагт амьдарч байгаа хүүхдүүдтэй харьцуулахад 40%-аар сул байна гэсэн ийм судалгааны дүн гарсан байгаа. Энэ пневмококкийн эсрэг вакцинд давхарсан тоогоор 64200 хүүхдийг хамруулад байгаа. За мэдээж бас дархлаажуулалтыг дэмжих зорилгоор А, Д витаминаар жирэмсэн эхчүүд 5 хүртэлх насны хүүхдүүдэд бас хамруулах зэрэг энэ ажлыг хийж гүйцэтгээд байгаа. За ер нь энэ өнөөдрийн агаарын бохирдлын төвшөнд бид нар бас ямар ажлыг хийж гүйцэтгэх ёстой вэ гэхээр үндсэндээ бол 5 ажлыг манай нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв за нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтран хийсэн судалгааны дүнгээс 5 ажлыг хийж гүйцэтгэх зайлшгүй шаардлагатай гэж ингэж гарсан байгаа. Үүнд бол эхний ээлжинд энэ шүүлтүүртэй маскыг бид нэр хамгийн түрүүнд хэрэглэж өөрсдийгөө хамгаалах ёстой. Тэгэхээр энэ масктай холбоотой асуудал яригдж байгаа учраас би бас юуны өмнө амар санаа дуучиндаа бас талархал илэрхийлэхийг хүсэж байна. За манай дуучин маань өөрийн фэйсбүүкээр дамжуулаад найз нөхдийнхөө дунд энэ масажуулах аян өрнүүлсэн. Мөн нийслэлд уушигны хатгалгаа өвчнөөс сэргийлэх вакциныг 2016 оноос хийж эхэлсэн. Бөгөөд хүүхдүүдийг 2, 4, 9 сартаад нь хийдэг байсан бол 2019 оноос улсын хэмжээнд хийж эхлэхээр төлөвлөн төсвөө батлуулаад байгаа ажээ. Түүнчлэн хүүхэд багчуудаас гадна тодорхой бүлэг хүмүүст томоо төсд өвчнөөс урьдчилан сэргийлж 125 мянган тун вакцин хийхээр төлөвлөсөн байсан. Үүнээс одоогийн байдлаар 112 мянган хүнд тус вакциныг хийгээд байна. Ингэхдээ 192 цэцэрлэгийн хүүхдүүдэд 5600 ахмад настан жирэмсэн эхчүүд сайн дурынханд хийсэн байна. Манай аймагч мөн сүүлийн жилүүдэд агаарын бохирдол ихтэй дөрвтэй арга хэмжээ авахгүй бол Улаанбаатар шиг болоход ойртоод байгаа. Тиймээс ард иргэд агаарын бохирдолд өртөлтийг бууруулах зорилготойгоор маск зүүх шаардлагатай байгаа юм. Ингэхдээ өөрийн болоод хүүхдийнхээ нүүрэнд тохирсон маск зөөлгөх, гэрээсээ гарахын өмнө маска битүүмжилж зүүх, сургууль цэцэрлэг ажил руугаа орсны дараагаар маска халаасандаа хийх биш, тусгай уутанд хийж хадгалах нь зөвтэй юм. Мөн болж өгвөл маска тогтмол угааж цэвэрлэх, шүүлтүүрийг тогтмол солих хэрэгтэй байна. Мэргэжлийн боловсролын үнэлгээний төвөөс Эрдэнэт хотод үйл ажиллагаа явуулж буй 2 мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн багш арга зүйчдэд чадамжид суурилсан үнэлгээний талаарх практик сургалтыг зохион байгуулж байна. Мэдээллийг хүлээн авч үзнэ.
Манай аймагт орхон мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв, хөдөө аж ахуйн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв гэсэн 2 мэрэгжлийн боловсрол олгох байгууллага үйл ажиллагаа явуулдаг. Эдгээр нь сургалтын орчин нөхцөл, сургалтын чанартаа анхаарч, орон нутгийнхаа төдийгүй улс их орныхоо хөтөлмөрийн зах зээлд чанартай мэрэгжлийн боловсон хүчин бэлтгэн гаргахаар зорин ажилладаг. Тэгвэл манай аймагт мэрэгжлийн боловсрол сургалт үнэлгээний төвийн өчигдрөөс эхлэн зохион байгуулсан чадамжид суурилсан үнэлгээний 2 өдрийн практик сургалтанд дээрх сургуулиудын 25 багш арга зүйчид хамрагдсан. За чадамжид суурилсан сургалт тэгээд маш олон жил бас хэрэгжиж байгаа. Үүний одоо үнэлгээнд дээр нь бид нар бас нэлээд анхаарах шаардлагатай байгаа. Үнэлгээний чанарыг сайжруулж, тэрээр дамжуулаад одоо мэрэгжилтэй ажилтны чанарыг сайжруулах шаардлагатай байгаа. Одоо яг чанарыг сайжруулна гэдэг маань яг нэг ажил олгогчдынхаа одоо эрэлт хэрэгцээнд одоо хангасан тийм мэрэгжилтэй ажилтныг одоо бэлтгэж гаргана гэсэн үг тийм ээ. Тэгэхээр бид нар одоо яг энэ чанарыг сайжруулахын тулд одоо аймаг болгонд одоо энэ чадамжийн үнэлгээ баталгаажуулалтын сургалтыг бид нар хийж байгаа. За энэ сургалт маань одоо 2 өдрийн бүтэн хөтөлбөртэй ийм сургалт байгаа. За үүн дээр бид нар яг практик яг одоо энэ суралцагчдын оролцогчдынхаа яг оролцоонд тулгуурласан ийм практик дадлага хийж агаад тэрүүгээр дамжуулаад эднэрт илүү баталгаажуулалтын одоо ажилтны үүрэг болон үнэлгээний ажилтны үүргийг ойлгуулж чиглэсэн ийм сургалт байна. За энэ чадамжийн үнэлгээ баталгаажуулалтын сургалтыг манай мэрэгжлийн сургалтын үнэлгээний төв маань 2017 оноос хойш зохион байгуулж байгаа. Одоогийн байдлаар яг 2017 онд бид нар 197 хүн энэ сургалтанд хамруулсан бол 2018 онд бид нар нийтдээ 1079 хамруулсан байна. Одоо 35 сургалт хийсэн. За тэгэхээр аймаг болгонд хийхээс гадна бид бүсчлээд бас үүдэн хийцэн байсан. 6 бүс байгаа. 6 бүстэй хийсэн. Мөн түншлэн одоо Улаанбаатар хотод бид нар одоо мэрэгжлийн холбоодын захиалгаар, байгууллагуудын захиалгаар мөн түншлэн одоо ажил олгогчид хамруулад бид нар энэ сургалтаа бас хийж байгаа. Мэргэжлийн болон техникийн боловсролын хөтөлбөрийн шаардлага хангасан төгсөгчдийн мэргэжлийн ур чадварыг үнэлэх, шалгах, баталгаажуулах, мэргэжлийн төвшинг тогтоох зэрэг олох, хөндлөнгийн үнэлгээ зохион байгуулах үндсэн чиг үүргийн хүрээнд олон талд арга хэмжээг зохион байгуулдаг юм. Мөн энэхүү сургалтыг үр дүнтэй цаг үеэ олсон сургалт болж байгаа талаар сургалтанд хамрагдсан багш нар ярьж байна. Мэргэжлийн багш нарын хувьд бол нөгөө хүүхдүүдийн ур чадвар болон мэдлэгийг үнэлэхэд бол нэлээдгүй одоо асуудал тулгардаг. Тэгээ яг тодорхой хүүхдүүдийн хооронд нь ингээд бүр ялгагдах цар үнэлэхийн тулд бол энэ өнөөдрийн сургалт, энэ 2 өдрийн сургалт маань бол нэлээ бидэнд ач холбогдол өгсөн сайхан сургалт болж байна. Тэгээ энэ дээрээс бол бид нэр үнэлгээний даалгавраа боловсруулах нэлээдгүй алдаагаа олж хараад илүү сайжруулах боломжтой болж байна. Манай сургууль болохоор хөдөө аж ахуйн мэргэжил сургалтаас ялгарх онцлог нь маш олон мэргэжлэр 22 төрлийн мэргэжлэр сургуулж явуулдаг онцлогтой. Тэгээд дахиад дээрэс нь хөнгөн үйлдвэр, хоол хүнс, аж үйлдвэрийн салбар, аптех, одоо зам тээвэр гэдэг ингээд барилгын ингээд маш олон салбар руу хүрээгээд хэлсэн үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр энэ олон мэргэжил 22 мэргэжлийг одоо бүгднгийн ингээд нэг арга зүйч ч юм уу нэг сургалтын менежер ингээд үнэлнэ гэдэг бол бас хүндрэлтэй тухайн мэргэжлийн онцлогийг мэдгүй. Тэгэхээр энэ сургалтанд бол манай арга зүйч суусан, сургалтын менежер сууж байна. Дахиад мэргэжлийн багш нар сууж байгаагаараа энэ үнэлгээг бол яг илүү сайн бодтой тухайн мэргэжилтэнд тохирсон байхаар хийх бас боломж гарч ирж байгаагаараа бас давуу талтай. Тэгээд онцлог нь бол маш олон мэргэжлийн хамарж байгаараа онцлогтой. За 2 дахь өдрөө үргэлжилж байна. Тэгээд сургалтын агуулгын одоо төвшин гэх юм л маш гүнзгий тийм ээ тодорхой байна. За өмнө нь бол бид нар яг иймэрхүү сэдвэр бол сургалт семинаруудад хамрагдчихсан. За тэн дээр бол ерөнхий байдаг л да. Энэ дээр бол одоо хамгийн сүүлийн үеийн мэдээллийг агуулсан. Тэгээд ингээд төвшин өндөр тий ажиллагаа сайтай сургалт болж байна. Манай сургуулийн онцлог бэлдээ чадамжид суурилсан хөтөлбөр ашигладаг. Тэгэхээр яг энэ өнөөдрийн сургалтын сэдв агуулга бол манай сургууль ерөөсөө гол зүйл болчихж байгаа. Тэгээд ерөнхий эрдэм гэлтгүү мэргэжлийн бүх багш нараа энд хамруулж байгаагаар бас онцлогтой. Оргил мэдээллийн хөтөлбөр харилцагч байгууллагуудаас ирүүлсэн бизнес мэдээгээр үргэлжлүүлж байна. Макс гэрэл зургийн фотостуд нь шинэ жилийн баярыг тохиолдуулан албан байгууллага найз нөхдөөрөө тэмдэглэж байгаа та бүхэнд дахин хизээч мартагдашгүй дурсамжит тэрл мөчүүдийг гэрэл зурганд буулгаж зургийн цомгондоо хадгалан мартагдашгүй мөчүүдийг видео хайлсанд бичүүлэн үлдээх бэлэгтэй үйлчилгээг санал болгож байна. Тодорхойлбол бид шинэ жилийн баяраа тэмдэглэж байгаа хамт олондоо шинэ жилийн бэлэгтэй багцын үйлчилгээг санал болгож байна.
Багцад хамт олонны шинэ жилийн баярын цэнгүүний гэрэл зургийг мэргэжлийн гэрэл зурагчин гэрэл зургийн студийн гэрлүүдийг тухайн шинэ жил болж байгаа газарт байршуулан таны зургийг өнгөлөг чанартай авч үйлчилнэ. Мөн та бүхний ахуулсан бүхэл зургийг файлаар DVD-нд буулгаж өгөхөөс гадна хамгийн дурсамжтай гэсэн 10 зургийг 20 харьцах нь 30 харьцаатаагаар угааж өгөх юм. Манайхаар үйлчлүүлж буй тухайн байгууллагын авраг болсон шилдэг ажилчид Макс гэрэл зургийн студид 30-40 харьцаатаагаар гэр бүлийн зураг авахулах эрхийн бичгэгч мөн бэлэглэх болно. Мөн та бүхний өдөржиний үйл ажиллагааг мэргэжлийн зураглаач бичлэгийн DVD форматанд хуулж өгөх бөгөөд бичлэгийг монтажлан телевизийн шаардлага хангахгүйц болгон өгч үйлчилж байна. Манай вакцины тариф багцаар нь болон дангаар нь авах бүрэн боломжтой. Шинэ жилийн баярыг тохиолдуулан гаргаж буй гэрэл зургийн багц үйлчилгээ нь 200 мянган төгрөг, бичлэгийн эвлүүлэг хийх үйлчилгээ 200 мянган төгрөгөөр тус бүр үнэлэгдэж байна. Энэхүү хоёр багцыг нийтд нь авснаар танаа албан байгууллага 400 мянган төгрөгөөр шинэ жилийн бүхэл бүтэн багцыг гэрэл зураг, видео хайлснаа бүрэн буулгах боломжтой юм. Та бүхэндээ шинэ жилийн мэндийг хүргэе. Захиалга авах утас 993528 тэг 2, 993558 тэг 2. Макс Бото студ. Чоглог шударга шуурхай өргөн нүрээтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ танд хүрлээ. Мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цаг агаарын мэдээнд анхаарал хандуулно. Баяртай сайхан амраарай. Ерөнхий ивент тэтгэгч бид Банк ус санхүүгийн байгууллага.